Тэгэхээр нэрт соён гэгээр Лодонгийн төдөв бол ер нь Монголын ард түмний хэд хэдэн үеийг нүдийн нээж ухааныг тэлсэн авьяатай хүн. Тэгэхээр энэ хүний Монгол хүний оюун санааг тэлхэд гүйцэтгсэн үүргийн талаар бол ер нь их юм ярьж болно. Гэхдээ яг довчлоод гэлчхад энэ хүн яг өөрийнхөө оюун тархинаас гаргасан 40 бүтээлээ амьд ахуйн үедээ хэвлээд олон түмэндөө хүргэсэн байгаа юм. Тэгээд 2025 онд Төдөөгийн маань мэндэлсний 90 жилийн болж энэ 90 жилийн өв тэмдэглэх ажлын хэсгийг соёлын сайдын тушаалаар байгуулад ажлын хэсэг маань үндсэндээ 25 онд багтаагаад үндсэндээ нэг 6 сарын хугацаанд 4 гол ажлаа амжуулаад ингээд одоо тэр бүтээлүүдийн дээжээс олон түмэн түгээн дэлгэрүүлэх, тараах, хэвлэл мэдээлэлээр сурталчлах энэ ажлуудыг одоо бас үргэлжлүүлэн хийж явж байна. Тэр ажлын нэг хэсэг бол яг энэ 90 жилийн он жил гарсан хоёр бүтээлийг бол өнөөдөр Монгол улсын Улаанбаатар хотын болоод хөдөө 21 аймгийн бүх номын санд хоёр бүтээлийг гардуулж өгөх энэ ёслол ажиллагаа болж байгаа юм. Тэгэхээр энэ хоёр бүтээлийн нэг бүтээн бол үнэн сүнний газраас эрхлэж манай ардын багш тэг баасан сүрэн хариуцаад гаргасан Төдөөгийн шилдэг нийтлэлийн гүтгэлүүд байгаа. 90 Төдөөгийн нийтлэл эсээ бол нэг бүтээр барахгүй олон бүт гарна. Тэр дундаасаа шүүж яваад энэ бүтийг гаргасан. Тэгэхээр энэ бүтээс бас Монголын нийгмийн шилжилтийн он жилүүдийн онцлог үйл явдлууд дүгнэлтүүдийг уншиж болох талтай. Нөгөө нэг бүт нь бол яг одоо манай Төдөөгийн унган шав яг ангийн багш байсан манай нэрт дипломатч төрийн сонирхолд Захилгаан багшийн маань бичсэн багшийнхаа дурсгал зориулсан ном байгаа юм. Тэгэхээр Захилгаан багш бол яг одоо Төдөөгийн говьтай багшаар очиход шав нь болж исэн. Одоо ер нь шавнар дундаас нь одоо бас багшийнхаа дагаж алдартай дипломатч боллоо, нэртээ зохиолч боллоо, нэртээ орчуулагч болж орчуулгынхаа бүтээлээр төрийн шагнал авсан. Бас манай Монголын соён гэрэлвчдийн нэг байгаа юм да. Тэгээд энэ номдоо бол багштайгаа анх учирсан уулзсан цагаасаа хойш амьдралаа бодож бясалгаж бичсэн их ухаан шингэсэн урд сайтай мундаг ном болсон байлээ. Тэгээд энэ хоёр бүт номыг маань Монголын уншигчид 21 аймаг нийслэл Улаанбаатар хотын уншигчид маань уншиж бас оюун тарихаа гэрэлгээгээр дүүрэх болтугай гэж бид нар хүсэн өрөөж байгаа юм. Өөр нэг ажил бол одоо Төдөөгийн 90 насны ой зориулсан баримт тэтгэх ном гарсан. Баримт тэтгэх ном хийгээд дууссан бол нэг 45 минут юм. Энэ баримт тэтгэх ном байгаа. Энэ кино маань одоо тун удахгүй үндэсний телевизээр засагдж эхэлнэ. Тэгээд дараа нь бол одоо телевизээр Монгол даяар гарах ёстой. Энд бол одоо Төдөөгийн амьдрал ахуй ер нь амьд ахуй цагт авсан яриа хөөрөө бүх юм орсон нэлээд сайн кино болсон гэж бодож байгаа. Тэгээ энэ бүх ажил, энэ ном бүтээх ажил, энэ кино хийх ажил. За тэгээд одоо соёлын том аяллаа говьтай аймаг гэсэн энэ бүх ажлууд бол зохион байгуулалтаа бид нар улсын төсвөөс татвар төлөгчдийн нэг төгрөгийг аваагүй. Энэ бол энэ одоо Лодонгийн Төдөөг агуулх хүний нэрийн буйнаар хандивлагчдын хүчээр одоо хөрөнгө мөнгөнд болсон ийм ажил байгаа юм. Одоо гол хандивлагч нарыг одоо бид нар нэрлэж болж байна. Одоо манай тэргүүн шадар сайд өгөөд эдийн засаг хөгжлийн сайд инквер байна. Одоо энэ баримт бичиг кино бүтээх зардлыг гаргаж өглөө. За Монгол улсын хөдөлмөрийн баатар Туванж ган төмөр байна. Одоо бас хөдөө гадаа аяллаа зардлуудын ном хийх зардлуудыг босгож өглөө. Гэх мэтлэн олон хүний хүчээр энэ 90 жилийн болвол харьцангуй их ажлаахан болсон болов гэж бодож байгаа юм. Миний хувьд одоо энэ зохион байгуулах хөмсийг ахалж ажилласан хүний хувьд ер нь энэ хөмсд оролцсон одоо манай одоо алдарт зохиол төрийн соёл Чалааж төр нийгмийн зүтгэлтэн манай Батбаяр нарын энэ залуучууд байна маш идэвхтэй ажиллаж энэ үүргээ сайн биелүүлсэн байх л гэж бодож байгаа. Тэгээд би одоо эднэртээ захиж байгаа зүйл байвал юу гэвэл Төдөөгийн 100 жилийн байгаа одоо нас бэлтгээ сайн хийгээрэй гэж захиж байгаа. Төдөө бол Монголын түүхийн мөнхийн хүн байгаа юм.